Ятот зүнс Цаошинхин аимшийн цохол эмплас буюу эм бүгд бүтэн хөлбөрөөр орлоо. Хамтран ажиллагч стейк. Эс аудио өгүүлж байна. Хэрэг та билэн бол чихвчээ зөө. Ятот зүнс цохоолыг бичсэн цэ оюунбат тоорос б өргэл болт энхүү цохоол нь бодит явдлаас сэтвэлэн бичигдсэн болно хоёрдугаар хэсэг ажиглагчдаас 50 гаруй ажилт ц нэмэгдэж өнөөдр ирлээ гэж Гэйчэ... Хөлгөн гэх өвөр монгол залуу өөрийн хятад боостон тайлгнав. Төвний хятад боос гаруудсны цаанаас сайн байна. Байрлах фашингууд нь бэлэн бүтээ. Үйлдвэрлэл эхлэхэд хэр бэлэн болж байна? Хятад ажэлчдийн байрлах шоур байшингуудыг үйлдвэрийн талбаанд захаар барьсан. Дотор талараа монгол ажилчдын байрлах гэрүүд бэ. Тоосах шатаах бааёг маргаашнаас галзуулаад дуусгах гэнэ ба. Монгол ажэлцтийн тоо хэд вэ? Одоогор 50 гаруй би. Дараа сард 100 хүрч байгаа. Нийтдээ 200 ажилчтай байх болно. За ойлголоо. Шаардлагатай зүйл гарвал залгаарай. Гэт босс утсан тасалж. Хөлгөн тоосгоны үйлдвэрийг ажилуулах гэж өөр Монголоос ирсэн залуу юм. Тэр яг хэдд Монгол хэлтэй ухраас түүнийг хурж ажилуулж байгаа гэж болно. Налахад барьлах энэхүү үйлдвэрийн газрыг хятад боосо жилийн өмнө худалдан авч тоосорхны үйлдвэр ажиллуулахар шийджээ. Дотор газрын ухаанаар хямд ажиллах хүч олоод ажиллуулчихвал хэдхэн сарын дараагаас ашхаа нөхөт авчихна гэж тооцоолсон байв. Барьсавыг оорж тэрн босгуулах чинь хоол үндэнд их мөнгө зарлагдахгүй гэж тооцч байлаа. Леося босод нотөгник төрчүүдийн хамт тал вагоноос боож автобуснаас энэ газар төрөв. Төвни төсөөлж байсан шиг гадаадын гоё ганган хот байсангүй. Тосгонтой айлхан хөдөө газэр иржээ. Уйлдвэрийн газрыг болоокон хашаагаар хүрээлж дотор талд шавар тагц болон монгол гэрүүдийг олноор барьсан байваа. Бидний хашаанд орж ирэхэд хүлгэн өгдөг байв. За тэгэхэр би та нарын нэрсийг харж хагаад амдирах суудаг хийх ажил үүрэгт хуваарилсан болно. Нэрсээ сонсоод тоц толсын байшин дэ өнөөдрөдн амарцгаа. Орын хол удахгүй болно. Ингээд тэр хүмүүсийг дуудаж иглэв. Юс ябод дотуу баригдсан баюн дээр барьсан жижиг шавар таг занэг туваа. Төний ажил бол баюн дэрээс зориуд нүхэлж дотгош пишин болгосон хэсг хөтрө нөөрсгэ. Найт нь тооцогнуудыг хадах ажил байла. Баа юу хоёр тал руугаа налуу баригдэж, газар тань нээсэн тул баруун зүүн альж талаас төвөггүй алхаж гарахаар. Харин урд балан өмнө олон жижиг хаалга та байдаг нь тооцог оруулж өргөд зориулагджээ. Хаалга болгоны харалдаа дээр нүхтэй пишэн барилна. Тэр олон пишэнгэр өдөр шөнийн альж цагт нүрсэн унтралгүй хээж сагхах нь хиусябагийн ажил юм. Харин байондэр ганц сондого жижигхэн шавар тагц барьсан нь сахиурын гэр. Тэр өөрийн ажиллах гэрлүү бөхийсэр ороо ба. Хаалганы тодг намхан тул болгомжтой орохгүй бол толгоёон цогхоор юм. Оросны дараа хаалганы хажуугийн өчүүхэн жижигт сонгох наанаа нь явган ширэ мухар сандтал Хан тагуулж тавсан Наар маягийн хідэн банцны доогор тоосогнууд уржээ. Намхан таацанд чадалмуутай гэрлийн лам бүлгсэн байваа. Өрөөний мохорт жижиг зуух байрлуулж, дээвэрлүү жижиг гяндан гаргаж юм. Гал түлхэд бол ийм жижиг өрөө дороол пүн хийгээд галах шинчтэй. Маргаашнаас нь хялдат ажилчд ажилдаан орцгоо. Зарим нь баа юу гам барж дуусхах, үлдсэн хэсгэн тоосгоны шавар бэлдэх, хэвэнд ороолахар ажилджихэлжээ. Люсия боч баа юуны бэшингүүдэд нүүрсийг тогтмол ихин гал өнтерч үгүй юу гэж шалгадаг ажил та болов. Тэр оройтон даавн цүнхнийхээ ёролд мардсан байсан эхнэрийнхэн цахиг заталджээ. Өр чижүм гээсэн цаас улаан хараар толбтж Дээрэснээ шингэн зүйл агсан бол та. Тэр хэв муутай бичгийг арай ядан үсгэлэн уншиж эхэллээв. Сайны хайртлиус яб юм. Чамайг энэ цахаг уншиж байхад би нарт ертөнцид байхгүй болсон байв. Амраг хайртуудыг энэ ертөнцийн юуж салхаж чадахгүй хүлээ. Газрын хол уул тал нутаг бидний төнд байгаж сүнслэг ертөнцид энэ юуч биш чамайг энэ тогтог задлах төдийт би чамайг хайж олох болно гадрын гавар орсон ч чи надаас цогтаач чадахгүй өөник би тогтонд хийсэн өөрийн ус цус шүлс үлэмсээр амталч байна хайрт меншин ч Зах гүн шич тусах мөчөд шавар тагцны хаалганы цэвэрсэн нугас чиг гарч давхарсан айчуур нэгтвэ. Гадаа бүрэнхий болж хүмүүсч тус тусын байшинтан орсон бол та ажинт төжин. Хойтн салхи хаалгаар голрын шуурхад жижиг цонх цэлийтэлэлгэдэв. Алсата хэрэ ганц нэгэр гоаг лж моо яригцсог юм надад. Юус хапогийн гар чичигн захиг газар тунгаж. Ихт нар нь өгсөн гэж үү? Яагаад ийм захаа бичих вэ? Хамаг биерн хөөт тач хэди цоны орооч гэлээ. Өрөнд дотор цэвгхи хөтөн болж. Тэм байх учирггүй. Тэр намаг айлгах гэсэн бах. Ү яалаа гэж тэр өгсөн бах үлээ. Тэр өөрөөс гүн гарлаа. Ширээн дээр үлдээсэн тогтуунаас хүний ус цох baina. эглэд шүрхэг богино үс цохиж байснаа төөдөлдгүй уртсаж ирэв. Улам ургасар нэг шүрхэг байсан үс хоёр салаалж, хоёр салаас нь дөрөв болж хэсэг хугацааны дараа төөхөртэй урт гизэг ээл гарчээ. Энэ үед л Йосиа ба өвөрмонгол хөлгөн төр гүйж очив. Хүлэгний байшин төвний хэв бодлох хамаагүй том шалан дээр хевс дивсэж тавиур дээр жижиг зурагт тавьсан байваа. Яг энэ үйлдвэрийн хашаа дотор хүлэгний байшин хамгийн тогтوغтой нь байла. Тэр цай ууж суулснаа "Заах энэ нь үлээ ямар хэрэг гарав?" гэж асуув. Намахийж ябаг өгдөг. Түн яар л техэр гараад чамайг гар утста болохыг харсан. Нэг хяруулж тусваач Аа. Люсиапа. Энтэга бүхэн чамшиг ингэж гооч яраад төвөл уусны төлбөр мөнгөхөөд суудна. Ус хоорондын яраа ямар үнэтэй болохыг мэдэх үү? Айлхаж байна. Гэхдээ миний хэрэг тун яаралтай. Ард улсын эхнэр минь Кэж Люсиапа нулимс тосллоо. Хөлгөн түүнийг ус нудалсан сэтгэл тавгөтж бушуухан явуулахын төс болвол. За, Яаков яриер. Ганц хоёр минутаас хитрэхгүй шүү. Кеч халааснасан утсан гаргаж ирэн улс хоорондын код хийгээд за дугаараа хийв. Гэвэл юу сяба цаасан дээр тэмдэглэж авсан хөрш халийн салуугийн утас руу залгала. Нилээд дуудвалж байсан нөх залууч авваа. Баано. Байдваа. Вэ хөрш халийн чинь юу сяба байнаа? Манай их нарт ярилж туслаж гэрдээ байна уу? Оноох цалуух хэсэг дуугаан хурааж нам дуугаар аа дааны хинэрэг тасгийнхын өчгдөр оршлоо. Тэр орникч нь гаднаас нь модор хатж төгсөн шүү. Юу гэнэ? Үүнэн гэж юу болов? Гэж юу хийв бо ч чичэрхсэн хөнгөр асв. Тэгэхээр чин гэрдэн хоолоо гон боогоод ухчихсан. Гэж хэлээд хөршийн залуу удсан тасалж. Да Лиосиа бо толгойгоо дайлган гараараа усний санд цолгаж. Та чи ябта чи. Кейсний юучхилэлгүй хөлгөн удсыг нь буцааж огсно гарчо тов. Дөونی яранаас хөлгөн Эхнэр нь өгсөн гэдгийг ойлгож авчээ. Юсиабо Баюн дэргэш шавар тагцрууган ойртон ирэхэд асфальт дээр үлдээсэн гэрэл нь онд тарж өрөөнд тасхран хувалсан байваа. Хаалга цонх нь целидл нээгдэж салхины аясаар нааш цааш найгаж хөдөлнө сайхан сонсон гинти мэдэн дэ цочортож арай ядн салгалж согтөө хүн шиг гойвлсэн тэр өрөөний харанхуу байгаад ч ансарсангүй өрөөнд орж нааран дээр өгсөн юм шиг санаад өгөөв одоо цаашид яах вэ боцож явх ястай юу миний энэ дэрсний цорлог юу вэ гэж төмн зүйл бодохч бодлууд тогтж хөхгүй эргэлдэнэм нээлттэй цонхоор улаан туяатай тэрэл сарны гэрэл өрөөнд доторхыг гэрэл түлэн тиймдээ ч ухаан алдчих шахсан тарих нэгэд бэйтэн бууж иржээ тэрэлэд өрөөний жидин унтраалттай байгааг анзарч дараа нь хүйтэн салхи хойлоод байсанд хаалга цонхоч дэлгэeté байгааг олж мэдлээ Монгол тасарч гисэн бол хөө гэж бодсон чи цонх хор хорагд босд гэр тагдснуудаг гэрэлтэй байгааг харжээ. Түүний харахад өрөө гэрэлтэй байсан санагдчих байна. Харин хаалга цонхон онгорхо хаяд гарсан чвэж магад санах юм алга. Жижигхэн өрөөгөн тоороолон харлаа. Шалан дээр түүний уншижугаад алдсан нэг хуудас цахах хэвтэн харин ширээн дээр Ширинтэр харин бүрэнхээ харим хагтав. Өх хүний толгон хэмжээтэй тасхар зүйлээс урт гих чи багсаасан сагсхар зүйл доош унжижээ. Тэр юу вэ гэж дотром бодов. Ширинтэр хоосон байсан. Гэвдээ нэг л зөвүүн зүйл байсан тул хиус яба хүрхэс хайшаад наран дээрэн өвдгөн төврэн цоо ширдсэр сууна. гада салх хүүглэх хаа нэг хэрэгогооглахаас үр чимээ алга ямар шинчгэн ингэж суултаа н биш ямар ч байсан гэрлэн асаа гэж боддов гэрэл асаасны дараа юу болох нь харагдахгүйс тэр наarın дээрээ салгалсаар босгоод өвдгэн чичирч байваа унтраалганд хурж нэг даръла гэрэл асаасан үгтэй хаддарсанч ассанггүй чи хэдэн шадчихсан болов гарч солиг чи хэдэн сургалвал гэж бодож байтал ширээний дэрэс нэг зүйл ойжчих шиг болж питгэхч юм гарав Люс ябо давхын цочж шуудхан шал руу хартл газар тунсан пөндгөр хар юм ажиухнааш эргэж байгаа нь сарны гэрэлд тодхон харагтав урд сагсгар зүйл нь урд гэх чин хар ус байв гаринг га, өг бүнтгэр зүйл арай Қар... наша ирэхэд хүний зөвхөн цагаан царай зэрвс харагтайва люсиабо айснатай чангаар хашгир наар тухайн болонд өөрийн шихан сууч шалан дээр хүний толгороо нүд салхал гэж цоошордгов өнөхн үйлээл хөдлөх шиг болсноо огцом хүчтэй нэг эргэж өөрлөндөг Юу ся богийн ухаан тэрхэн үеийн самуурч хаа хамаагүй зөөс ботов. Үх энийг нь тоглоод малын толгоо оруулаад ирчихсэн. Эсвэл хүний тасарсан толгоо юм болов? Үх яах гэж өөрөөр нь тоглох уу? Гэвч учир замбрааг үйлс бодож ба байтал эмэгтэй хүний ойлэн гингэнэх чимээ наар нь тоорон сонсгов. Тэр өнөөх толгоо байсан хизэг рүү хартал тэнд юуч байсангүй толгоо хадчихв си хо сиабо лиу сиабо гэч хэн нэг нэрээр дуудах шиг гэнт их нар нь хүчтэй чичэрхилж доор нэвсэн тооцогнот хаврилдаг ч мэй сонсогдов харин орны ирэмгээс хүний толгоо ажиух нар дээшилж ирч урт шулуун үстэй бол та гэвч нүүр нь харагдсангүй. Юсиабо энэ удаад өнхөлтсгэн хагарталтайж нүдийн та санин пайдгаар барьж хрэв. Өөлдвөрийн хашаан дотор түүний барьх гүн хаанаасч сонсогдөлгүй яахав. Хажуу тагцны хучанараас хоёр нь гүйдэн ирж гэрэл асаан. Юсиабо хэсчиж ханав. "Хөй, хөйс чи яаж вэ? Зүглэдэг юм уу?" Сэр сэр гэж зэрэг зэрэг шулганалтав. Йосиабо хүмүүсийн тайвшруулга зандарсан үгэнд ухаан орж нүд нь нээлээ. Төвний хажуугийн тагцны хоёр хятад төр орж иржээ. Тэр тайвшрч ийш тийш харав. Өрөөнд бүх зүйл баг байтгаран. Шалан дээр нэг цаха, ширээн дээр нэг догтуу харагдв. Харин наарны дор юу байгаа болов гэж бодсон шүт харахаас зүрхшээв. Юу болсон бэ? Гэж орж ирсэн нэг эр хэлснэн, нарны хажууд хөвдөг урд гарч сагсхар үсийг гараараа дээш өргөж, "Энэ одоо юу юм бэ?" гэж хачирхан хасув. Люсиа бо нүдний гал цаг untарсан нүдээр хүний үсчгийг зүйлэг харж Хаанаас гадарс нэг нь гайх ширч байла. Харин хоёр дахь хэр ширээнтрэг дугтуг авч илгэгчийн хайгийг харсан. Гэрээс ч нь явуулаа юу гэж асуув. Лёс яа бо, дэмий л мөрөн хавч хава. Төрүний хүний толгой цөөд байсноо бодит Қүд байчууг итгэж л бодож Қүд байла бас энэ urtus хаанаас гаратэв криптаных хү цохилыг бүхэн хөлбөрөөр сонсохыг хүсвэл эмбуг аппликейшнер сонсороо